бүрдүүлсэн санал тулгумчид ажил асуудлыг одоо энэ их хурлын танхимд хэлхээс өөр арга байхгүй л ийм л одоо байдалтай болох юм да. Тэгээ харин одоо их хурлд хамгийн түрүүнд ирээд хамгийн сүүлд тултай сууж байгаа биднийг бол үг хэлэх асуулт асуух юм болцоогоор хангаж өгч байгаа хөдөлт бол баярлдгаа гэдгийг хэлье. Тэгэхээр энэ ноолор бол өөрөө их эмзэг ийм одоо бүтээгдэхүүн үнтэй стратегийн боловч ийм бүтээгдэхүүн л дээ. Тэгэхээр би санаа зовоод байгаа юм бол энэ бодлогын гэрээ байгуулсан аж ахуй нэгжүүд маань өөрснөө одоо энэ ноолор шалгах чанар байдлыг нь одоо үздэг ийм хүмүүсийн туслалцааг одоо хөдөө аж ахуйн бэрж байдаг юм уу, эсвэл одоо ноолор үйлдвэрлэгчийн одоо мэрэгжлийн энэ дагнсан одоо үйлдвэрийн хүмүүсээс боловсон хүчний одоо дэмжлэг туслалцаа авч яах үгүй юу гэдэг ийм их санаа зовоод байгаа юм. Тэгэхээр мэдээж асуудал одоо бодлогын гэрээ байгуулсан аж ахуй нэгж байгууллагууд чинь аль болохоор одоо сайн ноолор авна гэж үзээд тэгээд одоо малчтын авсарж байгаа ноолорыг ихэнх нь одоо хасчихад талын хасчихад тал дээр нь одоо энэ шаардлага хангалаа гэж ингэ зогсож байгаа юм бол аль аль талдаа ойлголт буруу сүүлдээ эцдэг сүүлгүй одоо маргаан руу хүрэх ийм нөхцөл бий болох юм биш үстэй гэж ингэж л би бодогдоод байгаа юм л да. Би бол 90-р оны ихэр одоо энэ зах зээлд шилжсэн он жилүүдэд бол би ноолор одоо шууд энэ хоёр гарынхаа арьсыг зулгартал чигжээсэн хүн. Энэ одоо тэр үед чинь ганц одоо том боловсруулах үйлдвэр говь компани одоо бидэнд бол итгэл өгөөд бэлтгэл нийлүүлэгчээр ажиллаулж байлаа шүү дээ. Тэгээд тэнд бол дандаа мэрэгжлийн одоо чанар шалгагч хүмүүстэй хамт явж байж ямар нэгэн одоо асуудал байхгүй нөгөө малчд хүмүүстэй сэтгэл хангалуун авч байгаа үйлдвэр энэ газарт нь ч одоо гологдлын хэрэгдэл аль болох одоо баг гарахаар ингэж зохион байгуулж ирсэн. Тэгээд тэр цагаас хойш бол энэ ноолор бэлтгэл ажил бол нэлээд жигдэрсэн гэж би ойлгож байгаа юм. Дотоод одоо хичнээн ч боловсруулах үйлдвэрүүд байдгийн заагаад тагшаа гаргадаг хүмүүсч бай тэр бэлтгэл нийлүүлэгч малчд хоёр бол ямар нэгэн асуудал гарахгүйгээр одоо энэ ноолор бэлтгэлээ бол хэдэн 10 жил зохион байгуулад ирсэн байхаа гэж би бол ингэж бодож байгаа юм. А гэтэл энэ одоо энэ шинэ нөхцөл байдал чинь шал өөр нөхцөл байдал бий болчлоо. Тэгэхээр ийм асуудлууд одоо эхнээсээ гарч ирээд байгаа надад бол зүүн 3 аймагт ноолорын бэлтгэл ажил эхэлсэнтэй холбоотой ийм асуудлууд гарч ирээд байна шүү дээ. Тэгэхээр ноолор гэдэг имийг ерөөсө огт мэдхгүй тийм компаниуд бодлогын гэрээ байгуулад ингээд тав дахь өдрийн асуулга 3 минутаар явд юм байна. Нэмэлтгүй. За улаан сайд асуултанд хариулна. За. За Батэрдний гишүүний асуултанд хариулъя. За энэ ноолорыг яг анхны шатны нэгжтэр бэлтгэхэд бол ноолороо тушааж байгаа малчин түүнийг бэлдэж байгаа аж ахуйн нэгжийн төлөөлөл тэгээд орон нутгтойгоо хүнс хөдөө аж ахуйн одоо албаны ажилтнууд тэгэхээр төр захиргааны байгууллагууд ингэж оролцож бэлдэж байна. Энэ жилийн онцлог бол харин энэ нөгөө онцгой дэглэмтэй холбоотойгоор ийм байна. Хаана хаанхын одоо ийм хяналт оролцоотой байна. Тэр жити хэл одоо хууль хяналтын байгууллагууд ч оролцож байгаа. Нөгөө нэг дор бөөнөөр нь цуглуулахгүй байх, одоо эмх журамтай байлгах, цөөн цөөнөөр нь цувуулж оруулах нь тэргээд энэ журмаа бол бас мөрдөд ажиллаж байгаа. За тийм учраас бол одоо хаана хаанаасаа ер нь ийм хяналттай байгаа гэдгийг одоо хэлий. Мэдээж энэ дотор бас асуудал байна. Бүх ноолорыг одоо ингээд юу гэдгийг авчирсан л бол одоо тулсан үнээр авна гэсэн ийм асуудал байхгүй шүү дээ. Энэ чинь ноолор бэлтгэх стандартын шаардлага байгаа. Бодлогын гэрээн дээр тэр стандартыг нь бол тодорхой заагаад өгчсөн. За тэр шаардлага хангасан ноолор авал одоо энэ бодлогын гэрээнийхөө үнээр авч байгаа. Зөвхөн төрүүчийн ноолор бэлдсэн одоо газруудаас бидэнд бас тохио мэдээлэлүүд ирж байгаа. Зарим нь бол одоо ингээд чанарын шаардлага хангахгүй стандарттай хүрхгүй байна. За энийг таарсан үнээр авчаач гэж бас одоо малчид санал тавьдаг. За тэрийн зарим компаниуд ингээд авчдаг. За тэгээд нийт ноолорондоо харьцуулаад үзэх нэг дундаж үнийн унцдаг. Инээс болоод одоо үн одоо унаж байна энэ гэсэн юм хэл хэрүүл маргаан гарсан билээ. Тэгэхээр энийг үл ерөөсөөл бэлтгэхийг нийлүүлж байгаа малчин худалдан авч байгаа худалдан авагч үйлдвэр аж ахуйн газрууд хоорондоо стандартын шаардлага хатуу мөрдөж энийгээ тохирох ёстой гэсэн ийм зарчмыг бид нэр барьж хэлж байгаа.
Зүгээр одоо энэ ноолоор бэлтэж байгаа усууд маань бол ер нь одоогоор бэлтгэлд гарцсан аж ахуйн нэгжүүд л бүгд л урд нь ноолоортой ажиллаж исэн энэ чиглийн бас дадлаг туршлагатай тэмэл компаниуд байна гэсэн бидэнд мэдээлэл ирж байгаа. Одоо энэ оролцохоор санал тавьчаад байгаа компаниудыг ч гэсэн ингээд харахад бол ихэнх нь л одоо янз бүрийн Кашмир нэртэл имэл компаниуд байна шүү дээ. Тэгэхээр энэ маань бол бас энэ чиглэлээр тодорхой дадлаг туршлагатай байх л гэж бодож байна. Тийм учраас тэр стандартынхаа шаардлагын дагуу ноолоороо одоо үнэлт өгнөж ингээд тохирч авнаа гэсэн ийм л үүтэй байна. За ажлын хэсгийн нэмэх зүйл байл нэмэрэ. 84 ажлын хэсэг 86 ажлын хэсэг асуултанд хариулна. За түрүүн Батөмөр гүшиний асуултанд нэмж хариулъя. Энэ дээр нийтдээ бол одоо хөгжлийн банкн дээр 2 аж ахуйн нэгж буюу үйлдвэр нийтдээ 40 орчим тэрбум төгрөгийн зээлийг судлуулаад авахд бэлэн болсон байгаа. Төрийн банкн дээр 10 орчим аж ахуйн нэгж явж байгаа. Нийтдээ одоо 30 орчим тэрбум төгрөгийн санал урдчсан байдлаар ирсэн байгаа. Төрийн банкнаас бол нийтдээ 70 тэрбум төгрөгийн зээлийг олгоно. Болормаа 89 дугаар микрофон асуултанд хариулна. Сая нөгөө бодлогын гэрээ хийсэн аж ахуйн нэгжүүд ноолор бэлтгэл дээр ажиллаж байсан туршлагатай юу туршлахгүй юу гэж асуусан дээр нэг нэмэлт. Сая энэ бодлогын гэрээ хийсэн аж ахуйн нэгжүүдийн хувьд аад үзэхэд бол одоо гадаад худалдаа юу экспортлогч одоо угаагаас самнаад гаргадаг үйлдвэрүүд мөн одоо манай анхан шатны бас томоохон одоо боловсруулалт гэж гаргадаг анхан шатны самнах үйлдвэрүүд бас байгаа гэсэн юм байна. За, Эдэм сөрөнгийн санч битүү гүшүүн асуулт санаа.